эмхтээчүүдгүүгээр энэ амьдрал төсөөлшгүй. Амжилттай яваа хүн бүрийн ард эмхтээ хүн байдгаа гэдэг сайхан үг байдаг. Тэгвэл энэ сайхан үгээр манай подкаст эхэлж байна. Эмхтээчүүдтэй зориулсан дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Харин та бэлэн үү? За тэгээд эхчдүү 3 наран цэцрэл март дөлгөн бит 3 нийлээд хамтдаа үзэгчдийнхаа мессежээр илгээсэн нэрээ нууцлсан цагтлууд дээр өөртөө үзэл бодлоо болон бас сонсогчдийнхаа коммент дор илгээх тэдний бас үзэл бодлоодыг одоо ингээд олон нийтэд хүргэж харгалсан. Тэгэхээр одоо манай подкастд зориулаад бичсэн эдгээр одоо нэрээ нууцлсан цахианы эзэд маань ганцхан бид гурав биш нийт одоо сонсогчдоос ч гэсэн өөртөөх энэ одоо бэрхшээлтэй байгаа яахаа мэдгүй байгаа асуудлууд дээр зөвлөгөө авах юм боломжтой болсон гэсэн үг. Тэгэхээр заавал энэ зөвлөгөөг одоо өөр дээр авч хэрэгжүүлэх албатай ч шадгүй ч биш тий. Тэр хүний өөрийнх нь дурын сонголт. Тэгээд тэр хүн өөрөө сонгоод хүмүүс маань бидрэлөө нэрээ нутлаад бас захидлууд илгээгээд хэлсэн учраас энэ дээр нь бид нэг подкаст цааштай ингээд тогтмол хийж хаар болсон юм шүү. Тэгээд өнөөдөр бол эхний одоо подкаст маань байгаамаа. За тийм шүүд манай дөлгөн ботод зориулаад илгээс нэрээ нутсан өнөөдөр 3 мессеж байгаа. Дөрв байгаа уучлаарай. Тэгээ нэг нь болохоор би мессежийн донд одоо алуулцаа олох байгаа буцаад. А яг 3-ыг болохоор тэмдэглээд авсан байсан. Тэгээ дөрөвт хүнээс өстой уучлалт гуйж байна. Нэг залуу байсан. Залуу. Тий. Эрэгтэй хүн. Тий, эрэгтэй хүн байсан. Тэр хүн болохоор юуны талаар байсан. Одоо хайртай болсон эмэгтэй нь хамтдаа ингээд хүүхдтэй байсан. Хүүхдгийг бас хайрлаад ингээм хамтдаа сайхан амьдраа гэдэг гурлаа маш гоё ингээд тотнол 2 жил болсон байсан чинь. Би яг уншсанаа санаж байгаа байхгүй. Тэгсэн чинь яатсан нөгөө хүүхэн хамтдаа ингээд 2 жил явж явжсэн хүүхдэн ч тасаар гоё айтайхан болжсэн чинь өөр залуутай суудсан юм. Тэгээд тэр залуу болохоор өөрөө ингээд хүний хүүхдэд тасаад дээрээс нь тэр хүүхэн маш хайртай болоод ингээд байж итэл тэр хүүхэн ингээд өөр хүнтэй гинэс суучсан. Тэг ингээд хүнээр тоглож байгаа юм шиг. Яг би бол тэрний хувьд бол ингээд ашиглагдаагүй ингээд зүгээр ингээд харагдах байх. Хүүхд цогтгүй би бол хэрэгтэй хүн. Гэтэл яг үүнд сэтгэл зүрхээр ингээд надад бол амар ингээд муухай мэдрэмж төрж байгаа гэд нэг бахан тийм бичсэн. Тэгээд бас нэмээ зөндөө зүйл хийсэн учраас тэр нэгээ санахгүй байгаа учраас өнөөдөр энэ мессежийг ингээд алгасаад. За гэх мэтлээ ингээд подкастт маань ян дэндийн мессежүүд ирсэн учраас эдгээр мессежүүдэд ерөөсөө ингээд позитив Монголианс руу айгүй хэм мессежүүд ирдэг байхгүй. Тэгээд эдгээр мессежүүдэд бид нэг мэрэгчлийн хүн биш хариулж чадахгүй гэдэг ингээд тайлбарлаад хэлэхээр тэгвэл та нарын энэ тал дээр өөртөөхөө талаас ч гэсэн ингээд зөвлөгөөгөө өгөөч. Эсвэл та нар бодож байгаа зүйлсээ ямар санагдчих энэ тал дээр үзэл бодлоо хэлээч гэдэг гэдэг байхгүй. Гэтэл яг үүндээ бид нэр мэрэгчлийн сэтгэл зүйч хүмүүс биш гэд хэлэхээр өөртөө тэр хамаагүй гэж байгаа учраас нь окей дүүд энэ дээр нь бид нар өөртөө үзлөлөө илэрхийлээ. Дээрэс нь ингээ хүч нэмээд сонсож байгаа хүмүүсийнхаа сэтгэлүүдийг мессежээр ингээ бас нэмж оруулъя. Тэгээ та нар энийг ингээ уншаад ингэх юм бол бүр ингээ оо нэмэртэй байх юм байна гэж үзээд хэж байгаа. За, нуршаад яхав ихний мессеж юм шээ. Тэгээ та хоёр маань бас өөртөөхөө бодлыг гурван ингээ нийт ороод явчих юм. Бүгдээ сонгох юм. Нэг ихнийх нь нэг хүнийг нь одоо авах шээ. За. За, нэрийг мэдээж би хэлэхгүй. За, ямар ч 23 настай эмэгтэй юм байна. Би төрсэн цагаас аавгүй байсан. Намайг төрөх үед байгаагүй. А ээж минь өвөөтэй минь хамт 6 нас хүртэл минь харч халамжилдаг байсан. Өвөө минь өнгөрөөд жилийн дараа ээж өөр хүнтэй суусан. Тэгээ тийм учраас би 1-р ангид ордог жилээсээ айлд сууж хүний арга ив болж амьдарч эхэлсэн. Айл гэдэг нь бол одоо ээжийнх нь шинэ гэр бүл юм байна. Надад багаас л ямар ч шийдвэр гаргах хүссэн бүхнээ хийх боломж бас тийм зориг байдаггүйсэн. Би хойд аавтайгаа дайгүй харилцаатай байдаг байсан ч өөрийнх нь хүүхэд буюу миний дүү төрсэн цагаас харилцаа нь их өөр болж их хиймэл харилцаатай байдаг болсон. Би 5-р ангидаа ордог жилээс ганцаараа амьдарч эхэлсэн. Тэр үед л хүнд эрхчлөө их чухал юм шиг санагдаж эхэлсэн. Би хамаатныханд усанд юм хамаатныхаа усанд нь явж модыг хагалж хий гэсэн зүйлийг нь хийж байж хоолтой болдог байсан болохоор бас л багаасаа хүн хөдөлмөрлөхгүй л бол болохгүй юм байна гэдгийг бас ойлгосон. Гэхдээ ээж сэтгэл санаа нь үргэлж л хамт байдаг байсан ч гэсэн хамт байхыг гүйцэхгүй шүү дээ. Гэхдээ ээж хүн өөрийнх нь хажууд дэмжих хүнгүй, өмгөөлөх хүнгүй байхаар их зориггүй холчгар болдго юм байлээ. Гэхдээ одоо бол бүх юм дажгүй. Би багын их сэргэлэн хөөхөд байсан болохоор хизээч шантарч байгаагүй.
Тэр цаг үед минь найз минь төшөж тулдаг байсан. Тэр хүнийг би аавын минь оронд надад ирсэн хүнч гэж боддог байсан. Бас маш их баярлагдав. Би багасаа дутуу явахыг мэддэг болохоор одоо маш болгоомжтой мөнгөтэй харьцдаг. 10 жилийн амжилттай төгснөөхөө дараа Монгол улсын их сургуульд суралцсан. Ээж хилдэг байсан юм аа. Ээж нь бол чамаа сургуульд мөнгө өгч оруулах чадахгүй шүү. Чи өөрөө л хичээж өөр ороорой гэдэг байсан. Тийм болохоор хичээсээр хичээхээс өөр аргагүй байд. Аргагүй байсан. Би улсад хоёрт жагсаж хуваараа авч байсан. Гэхдээ тэр үед ээжээс өөр хин ч баярлаагүй. Учир нь хойд ав их сургуулийн төлбөр төлөх учраас. Бас багшийн сургуульд би 100% үнэгүй сурах байсан ч гэсэн би хизээч багш болохыг хүсэж байгаагүй болохоор нүдэн найдал сонголтоо хийсэн. Гэхдээ одоо харамсдаг. Ээж минь их зовдөг байсан байх. Сургуулийн төлбөр өгөх бүрт гэрт бүхэн асуудал. Гэхдээ л би эхлээд сурах ёстой гэж боддог байсан болохоор сураад төгссөн. 1-р курсээсээ эхлээд ажил хийж оюутны байрны мөнгө хувц сумраа өөрөө авдаг болсон. Энэ нь ч их сайн зүйл миний хувьд. А бас миний хойд ав тийм муу хүн биш. Зүгээр нарийн төрлийн хүн гэхүү дээ. Сургуульд төгсний дараа оюутан байхдаа ажиллаж байсан газар ажиллаж эхэлсэн. Учир нь мэрэгчлэр ажиллахад заавал танил бас мөнгө хэрэгтэй байсан. Надад тийм зүйл байгаагүй ч гэсэн би одоо их жаргалтай байдаг болохоор байр төрөөсөө ч амьдрдагч өөрийнхөө чадлын хэрээр мөнгө хурааж дахиж гадагшаа явж суралцах бүр цаашлаад гадагшаа явж суралцах хүсэлтэй байгаа. Тэгээ саяхан өртлөв ингээ визний ярилцлаганд орсон байгаа. За юм. За гэхдээ ээж намайг бусад хамаатны хүүхдүүдтэй үргэлж харьцуулж доош нь хийдэг нь намайг үнэхээр доош нь оруулж одоо хэцүү байдаг гинэ. Дургуйг нь маш их өргөдөг гинэ. Уул нь бол хинч харсан би зовлонгүй хүн шиг л амьдарч чаддаг. Хаяа энэ нь надад өөрт маань зовлонтой байдаг. Надад хэцүү байсан ч гэсэн би хүнд муугаа үзүүлэхгүй дээ гэж хичээсээр байгаад хүний хажууд ч ойлж чадгаа байсан. Бас бүх хүнтэй зайгаа барьж харьцаар өдий хурч эхлээ. Найзуудаач тэр өөрийнх нь ойлгож чадах хэмжээнд нүртлээ өөрийгөө ойлгуулдаг. Амиа хичээсэн сонсогч иж магадгүй. Эцэст нь би сэтгэл сайхан болчлоо энэ бүхний одоо ингээд битсэн чинь. За тэгээд төрсөн аавыгаа би бас олоод уулцсан гэж хэлээ. Тэгээд тэр үнийг бол би буруутгадгүй. За тэгээд бас хойд аавыгаа сэтгэл юм хийчихвээ гэж би болгоомжлоод одоо нэр бас одоо бүх юмудаа ингээс нууж ийн гинэ. Тэгээ Монголд яг наа чиг амьдралд олон мянган хүүхэд байгаа гэж бодож байна. Тийм учраас нэрийг мань нууцлаарай. Тэгээд Игчдүүсийн урам подкастыг сонсон. Тэгээд энэ талаараа ингээд битсэн байна. Одоо өөрийгөө л илэрхийлж чадахгүй энэ сүүлийнх нь хэсгүүд нь проблемууд нь байгаа юм байна. Өмнөх нь болохоор өөрийнх нь амьдралын түүх нь ийм амьдралыг туулсан. Одоо энэ охины битсэн зүйлс нь болохоор хүн харахад огт зовоогүй юм шиг харагдаад мундаг хичээсрэг юм шиг харагдаад ингэсээр сүулдэ тэрэндээ өөрөө амар ядардаг зовдөг. Тэгэд найз нөхдөдөө хинтэйч тэр харилцахлаар нөгөө нэг ингэ татан бас байж чад өөрөлд зайтай ингэ харцдаг юм байна хүмүүстэй. Гэхмэж хүмүүс одоо хит одоо татан байж чадхаа олчихсан. Тэг ер нь хүнд муугаа үзүүлэхгүй л гэж амар хичээсээр агаал хүний хажууд бүр уйлч чадхаа болсон гэсэн зүйлсүүдийг битсэн байна. Тэгээд энэ өөрийнхөө амьдралыг хуваалцаад бас өөрөө подкастаар өөр амьдралыг ингээд бидрээс коммент авахыг хүссэн юм байна. За одоо хит орчим настай 23 настай гинэ. Залуу байна шүү дээ. Гэр бүлгүй те. Гэр бүлгүй ганц бие юм байна. А тэгээ сургууль сайлаа төгссөн юм байна. Ажил төрөлтөө болцсон юм байна. Энэ бүх амьдралыг туулчихсан. Тэгээ одоо ерөөсөө хамгийн гол нь хит их нөгөө хичээж хүнд муугаа зүлгүй гэж авсараас үлдээ тэр нь өөрт нь хэцүү санагддаг болсон байна. Тэгээ дээрэс нь хүмүүстэй ингээд дотн харьцаж чадахгүй байгаа юм байна гэж би ойлголоо зөв. Тэр тэгж ойлгосон. Тэгж ойлгосон. Ер нь тэгэл сонсоод татчих ер нь яг нөгөө бүр хөөхд ах ууийнх нь юмуд л том болоход бас аюу хөндлөлж байгаа юм. Харин тийм үү. Тэгээ хөөхд ах ууид л хүмүүс аюу анхаарах хөлийг ингэж байгаа. Тэгээ тэрийг ойлгох гад бас өөр ингэдэг яг нөө бруганаас нь битсэн биш тээ. Уга хана амар хичээгээд ингээд болоод штэ амьдрал нь. Гэсэрний нөө сэтгэлзөө бас амар гинтцсэн байна штэ. Миний ойлгох бодож байгаагаар хүүхд тахууда ингээд авсан одоо тэр сэтгэлзөө шаналлал тийм байдیں۔ Гадна талаас бол болоод штэ ажил төрөл одоо хичээл сургууль амжилттай төгсөөд ингээд яваад болоод байгаа юм нэ. Цаанаа ингээд нэг сэтгэлзөө нэг тийм болцсон юм шиг л надад бол тэгжэл санагдлаа.
сонсоод. За хэрвээ бидний яг хамгийн ойр татны зүйл бидний хүүхэд ч юм уу эсвэл бидний дүү одоо бидний нэг ч юм уу тий. Яг ийм амьдралтай байлаа гэвэл яг юу зөвлөх хэсэн бэ? Хамгийн ойр татны хайртай хүмүүстэй хүн чинь хамгийн сайн сайхны бодож зөвлөж штэ угаасаа. Би төрүүлээ ярьчих уу? Тий. Ерөнхийдөө бол яг тодорхой хэмжээгээрс миний яг өнгөрүүлсэн хүүхэд настаас их төстэй байна. Тэгэхээр нөгөө бас тодорхой хэмжээгээр би бас яг ийм хүмүүс даван туулаад гарсан учраас яг өөрт одоо байгаа туршлагаасаа тодорхой хэмжээ хаваалц гэж бодож байна л да. Яг ингээд нэг ер нь л яг хүүхэд байхдаа л ингээд нөгөө хүүхэд чинь ээж авахын хариг л хэлэх хүсэж байгаа шүү дээ. Тэгээ энэ хүн чинь өөр хан төрсэн хаваалга. Тэгэхээр түү яг эцэг хүний зүгээс ирэх хайр аламж бүр нойл байгаа хэрэг. Тэгээ тэрийн хойд аав гэдэг хүн оролж ин. Гэтэ хойд аав бол хизээч 100% оролж чадахгүй шүү дээ. Тэр нөгөө яг тэр хоосон орон зай маш их ингээд тотоо өсөж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр хоосон орон зай хинээс нэгтгэх үхээр хүүхэд ээжээсээ илүү нэгтгэх байхгүй юу. Одоо миний хувьд ч гэсэн ер нь бол одоо ээжээсээ бүр үстэй илүү хэмжээгээр юм байна шүү дээ. Илүү хэмжээгээр нэхэх гэсэн үг байхгүй юу. Тэгэнгүүт нөгөө ээж нь болохоор одоо яадаг чинь ер нь л одоо тэр үед чинь бас ингээл нийгмийн байдалсаач тэр одоо монголчуудын угаасаа нэг тийм хүүхдтэйгээ харьцдаг тэр харилцааны арга барил нь ч тэр нэг очиргүй хүүхдтэй ингээл ээлж таалал үнсэл тэмрээд байх нь баг. Тэгээ яг ийм нөхцөл байдалтай гэр бүлд нөгөө хүүхд чинь ингээр чинь ерөнхийдөө бүр яг сэтгэл зүйн үед бол ингээ хайраар айгүй их дутагдсан тийм хүүхд байгаа байхгүй. Тэгээд яг эн чинь ингээл одоо хүнтэй суусны дараа бүр айгүй их одоо нөхрөөсөө яг энийг айгүй хүсэж юу гэдэг шаардаж тэгээд нөгөө хүн нь яг тэр сэтгэл зүйд нөлөөлж чадахгүй бол одоо яг тэрийг хангаж чадахгүй бол одоо их одоо юу гэдэг гомдох айгүй их гомдох тийм юу их гарна. Тэгээд тэрийг одоо урьдчилж тэрэндээ бэлтгэхийн тулд одооноос эхлээд би бас яг ингээл иймэрхүү байдлаас гарахад бол ингээл агай олон арга зам ингээл хайж байгаа шүү дээ. Тэр нь удаас ерөөс хамгийн яг зөв сонголт бол юу байсан бэ гэхээр ерөөсөө л бүх юм миний зов хариуцлага. Хинт ч ямар нэг юм ялцах шаардлагагүй байна. Ингээч өөрөө чөлөөлж байгаа хэрэг. Миний ээж юм буруу, миний аав юм буруу те. Одоо ингэсэн гээд ингээд нэг юм нэлцээгээл байвал хэн болгоно руу нэг юм ингээл нэг шалтак мунтахгүй олтаа л байна. Тэгэхээр тэр бүгдийг хаяад энэ бүх юм ерөөсөө л миний 100% миний бүх юм гээл нэг яг тэрийг нэг ойлгосон яг тэр цагт л нэг сэтгэл зүр чөлөөлөгдөд эхлэхээр дараагийнхаа юм нэг нүд нэгдэж байгаа хөөх. Яг ингээл наа миний хувьд л нэг тиймэрхүү нэг юу төршлөг байна. Тэр яг тэгтээ хамгийн гол яг тийм нэг тэр юунд орох хүртлээ нэг хүн нэг бас л нэг явнаа бас нэг хэсэг явна. Одоо яг тэр хүлийн зөвшөөрөл гэх юм уу та. Яг ингээд энэ бүхний би өөрөө л энэ одоо би өөрөө бүх юм хариуцах ёстой гэдгийг ойлгохтол нэг мөллийн дотор хүмүүсийг бас тэмцэлтний нэг хэсэг. Тэг яг тэр нэг тэмцэх арга барилаа л олохын тулд одоо ингээд өөртөө нэг тийм тогтмол цаг гаргаал. Одоо би чинь багасаа ингээд нөгөө бидний тоорн ингээд зөндөө яриад байгаа шүү дээ. Ингээд өдрийн нэмдэл бичдэг өөртөө ахи ярддаг. Тэр чинь ингээд нөгөө яг тэр байдлаасаа өөрөө ингээд гарах гал тэмцээдсэн байхгүй. Тэр яг тийм л юугаал айгүй сайн л урт хугацаанд шалрахаар богнохон байхын тулд ингээл өөрийгөө сайн чагнаал өөрөө л яг яах гэдэг нь гэдгээ чагнаал тэгэл тэжээж л өөрийгөө яг 100% чөлөөлж чадна да. Яг энэ болоосо нисэн энэ гэнэ гэх тийм айх гомдсон сэтгэл байгаад байгаа хөөх. Яг цаад өгнө. Тэрийг л ингээд зүр ном ном дэр ингээвчдээ штэ. А та ингээ хинд гомдоод байгаа ингээд бич. Тэгээ тэрийг ингээ уучлж өршөө мөшөө те. Магадгүй тэгдэг хүн байж болно. Би болохоор тийм төрлийн хүн биш. Тийм яал уянгалж муянглаал ингээл намайг уучлаарай. Би өөртөө та өөрч юм гэж уучлаач гэв. Би бол хэзээш тийм баг. Тэгэхээр тийг нөгөө ингээ өөрөөсөө аарч гарахын тулд ингээд тодорхой хэмжээнд бас бар 3-4 жил спортоор хичээлдэг юм уу тийм ингээд нэг арай нэг өөр өнцгөөс нь яаж ижил гарч ирж байгаа. Сатаруулаад уу. Тийм сатаруулах жоохон ингээд нөгөө өөрийн ингээд нөгөө контролд сурах. Яг ийм нөгөө гомдлолтой хүн чинь нөгөө өөрийгөө контролдох чадвар ингээд айгүй хэцүү идэх байхгүй. Энгийн нөгөө яг нормал хэсэг хүмүүсийг утгад. Тэр чинь яг нэг юм дутуу байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө дутуу дөлмөг юм аа ингээд юм болгон дээр гаргаад иддэг байхгүй ингээд. Заавал нэг тэр нэг одоо шийдэлүүл юу гэдэг нэг ай сонслог хит хүмүүс энгийн чөлөөтэй айл сонслог хит нөгөө өгч нэг жоохон ямардаг ай сонсдог юм. Зүгээр ялгаа нь хамгийн наад зах нь ялгаа. Мартай гэж бодож байна. Би яг өөрийн хувьд тийм надад тийм төвчлөг байхгүй болохоор өстэй хэлж мэдэхгүй.
Яг уу надад нэг найз байтээ. Маа найз амьдралтай үзэстэй мэн. Багасаа авгалтцсан. Тэгээд бас ээж нэг өөр хүнтэй суугаад тэгээ нөгөө хүн нь хамгийн гол нь энэ охинтой харьцуулах юм бол нөгөө хүн манай найзыг оролддог. Байнга оролддог. Тэгээ биллийн дарагтанд айгүйх оролддог. Гэхдээ янз бүр юм бол болж байгаа гэхдээ сэтгэл зүгээр нь биллийн дарагтанд айгүйх оролжсэн. Тэгээ тэрийгаа тэгээ тэрийг хамгийн гол нь ээж нь өөртөө ойлгодгоо. Дээж таа тэрнээсээ болоод айгүй юу болцсон. Жохон юм хүндийдөө. Тэгээд гондоод тийм. Тэгэл 10 жилээ төгсөөл ерөнтэй өөр айгүй бие даад амтэрсэн. Тэгээд тэр мэрийг сонсоод л надад айгүй хэцүү санагдчихсэн. Хойд аамаа гэдэг хөтгөн бас айгүй хэцүү санагдчихэ. Тэгээд мэдээ сайхан хойд аваад байгаа. Байдаг мэднэ. А тэгтээ бас хэцүү л амгаах л та. Мэдээч тий хүний үхтийг өөрөө хүчиг харьлах уугүй юу? Ерөн альва хүн болгоно шүү дээ. Тэгэд яг нөө ээжтэй суугаад дундаас нэг хүүхэд гарсан. А хоёр ч хүүхэд гарсан юм байна. Тэг яг ихнийх нь хүүхэд гараал тэнгүүт улам гэл хааш нуврал. Тэгэд нөө аалаг үзэж ин шавдралгаас илүүтэй. Ингээд ээжийн нүдэй харуулж оролдоод ддэг. Тэр нь айгүй хэцүү төгсөн гэд. Тэрийг гол нь ээж нь ойлгохтгүй. Нөгөө нөгөөний өмөрөл биднийг одоо тэтгэж энэ тэжээж ин чи яагаад ингээд энэ үнтэй тэрсэлтэй дээд ингээд ээж нь юрсэ ойлгохтгүй. Тэгээ нөгөө чинь бас нөгөө аавгүй ингээ хар багаас өссөн. Тэнгүүт нөө яг цацаг хэлдгээр аавас ирэх хайр нойлчихж штт. Тэнгүүт ээжээс ирэх хайраа ингээд бас ээжээсээ ингээл хайр хүсээд ингээ бэжтэл нөгөө ээж нь нөгөө шинэ сос унтаа хөвчрөөл л хөөхт нөхт гараал ингээл нөгөө хөтэ анхаарал халамж сулраал. Тэнгүүт нөгөө охин маань багаас нөгөө нэг ээж нь одоо урмын дандаа мохоод өссөн. Юу ч ингээл хэлсэн. Ерөөсө дэмжидгүү дандаа ингээд одоо би нэг юм хийх юм лөө, юм сурт юм лөө гэж ямар нэгэн санаа оноо ингээл гаргахаар дандаа чичтэхгүй штэ. Нүг нэг талавчын л одоо тайрн гэдэг шиг. Яг дандаа тэгдэг гэсэн. Тэгээ тэрийга өөрөө нүг бие дааж амьдрснаас хойш ойлгоод ойтон болоод тэгээд тэр хүртлээ ингээд айгүй юм татгшоогоо өөртөө айгүй ихтгэл суул. Айгүй хөөрхөн гоё охин айгүй зүв юутай. Зүв одоо хүмүүжлтэй юм уу? Үзэл хандлага нь айгүй зүв охин баггүй. Тэгээд багийнхан тэр юунаас л ингээд өөртөө итгэж итгэл жоохон сул байснаа өөрөө мэдээ. Тэгээд тэрэн дэх айгу тэмцээд тэ одоо л айгу мундаг. Тэнцэр хүн өөрөө л яг тэрийг олж мэдээд а манай тэр найз хүнчнэрээ бэлсгал энэ тэр айгу хийгээд иддэг гэсэн шүү. Бэлсгал айгу хийн. Тэгээ ганцаараа өөрөө өөрийгөө ингээд ганцаараа айгу удаа амьдэрсэн. Тэгээд өөрөө өөрийгөө ойлгох тэр боломжийг бүрдүүлэл ганцаараа л өөрөө бодоолтэй би яг яах уу юм дээр яагаад энэ ч та яаж харцах уу эрт тоол нэг ивэн одол одоо л нэг үзе хадаад байхгүй нэгсэг бол айгүй ингээд уур нь хүрээлдэх гэсэн юм шлээ ч тээ одоо л одоо энэ ээж минь яалтч үнгээ шинэнтэй суугаад тээ 2-2 ингээд хөөх тавуулаад ирцэн болохоор хэцүүс маань тэр мөрийн амьхандаа ингээд өөрхан хэмжээнд ойлгоод тэгээд одоо нэгсэндээ чөлөөлөөд уучлаад тэгээ одоо ээж таасаа харилцагтай нүг ахтайгаа ингээд эвтэхин заагаа ингээд аваад эвтэхин харьцаад тэнь хол амьдэрдэг болохоор нүг тийм асуудал нь одоо болсон. Тэгээд нэг явчаа гэж яг ийм бүх төгөөл бол сонсчихсан. Тэрнээс яг миний амьдрал дээр яг тийм ойрын жишээ тийм өстө байхгүй болохоор одоо тэгинг гэж бол хэлчихвэл яг зовж чадахгүй нэ. Тэгэл ер нь хүн өөрөөсөө шалтгаал шүү тэ хүнээс санаа зовол ойл хүний чачууд ойлцдаггүй тэр чи амар зовлон шүү дээ надад л амар зовлон санагдчих. Ер нь л одоо энэ охинтэй ер нь миний юу айгүй сэтгэстэй аахгүй би чи ингээд айгүй тийм хэр арга юм дээр ойлгохгүй гүрээдэн шүү дээ гүрээ шүү дээ тэгт яг энэ охин чинь бас яг надтай ихтэстэй аахгүй гүрээд байхгүй угаасаа ингээд нөгөө нэг юу гэдэг айгүй тийм санаа зовдөг одоо хүмүүс тэргээ мэддүүлчихгээд гүрээдэг. А тэгтээ нөгөө хүмүүсээс ингээд нуугдчих уйлд хүн бит штэ. Тэгж уйлахгүй. Одоо миний бодлохоор яг л огт уйлах. Дотроо одоо уйлнах юм ааш. Уйлнах юм ч тааш. Дотроо жоохон шаналлаа. Одоо шаналлах ч юм уу нэг тийм гон нэгрэх ч гэдэм те. Тэгтээ тэгж ингээд уйлж мэлмэрч тэрийг ингээд гарахгүй тийм. Одоо тэгтээ нэгэн тингээ өнгөрцөн одоо энэ хүүхдэж айл өдөө 23 нас өр том болцсон. Одоо энэ хамгийн миний ол санаа зовж байгаа юм. Яг миний бодит амьдралаар гарсан юм болохоор яг хүнтэй суугаад эсвэл найд залуутай болох ч юм яг тэр агшинд нөгөө ээжээсээ аавас авах хэрэгтэйсэн хайр авчдаг хөвгт чинь
одоо хангалттай нэг нөгөө авч чадаг хөөхт чи бүр октавал аваагүй гэсэн үг шүү дээ. Хангалттай авч чадаг хөөхт чи нөгөө яг найзлж байгаа тэр найз залуу болсон юм эсвэл нөхрөөс аяа хөөсэддэг байхгүй. Ингийн байх хстай одоо нөхрөөс хөсөж байгаа арайс хоёр техник хөснө гэсэн үг шүү дээ. Тэр нөгөө залууд нь тэр нөгөө залууд чи хэцүү тий хайцааны үед асуудал үүсэх магадлал аюу өндөр байхгүй. Тэгэхээр миний хувьд бол одоо өнгөрсөн санаа зовхоос илүү ирээдүйд одоо нэг хүнтэй суугаад хүүхэд гаргаад бүхэл бүтэн 50 60 70 жилийн амьдрал хүлээж чит өөрийн. Тэр амьдралдаа одоо яг байгаа сэтгэл зүгээр ингээд яваад орчих юм лээ. Хэцүү. Тийм учраас яг одооноос ойрын одоо 1-2 жилдээ өөрөө одоо тэр карьердээ хөөх гэхээсээ илүү өөрийнхөө сэтгэл санааг зэгцэлж эмгэцгцэнд нь оруулах одоо тэр тал дээр одоо анхаарч судалж суралцах тэр юм дээрээ л анхаарсан. Өөрөө сэтгэл зүй контролдож тий. Миний нэг таньдаг хинч хаашиг. Нэг Rachel Hollis л таны номын зохиогч юм хтэй гэхгүй. Тэр хүүхэн номон дээр бас өөрхөн амьдралыг бичсэн байхад тэрний хүүхний амьдрал бүр айгүй хэцүү амьдралээсэн. Төрсөн ах нь гэртээ амиа оролцсон. Тэгээд яг тэрийг тэр охин жоохон бахта өрөөнд нь явж ороод ах нь өөрөө буудаад алдсан. За. Нүрлгоо. Тэг өөрөө нөгөө охин чинь гэртээ яваад орсон чинь ах нь тийм үү цогцсон байж таарад тэр охин гүн шокнд ороод тэгэд бүр хэсэгтээ тэр нь гараагүй. Тэгээд тэрэнд өөрийгөө буруутгаад бүр багаасаа өөрийгөө буруутгаад тэгээд бүх ингээд өсөр насмас бүх юм ингээд тэр асуудлаас болоод ингээд хэцүү болсон. Тэгээд тэр охин өөрийнхөө тэр нэг хүнд хэцүүээс яаж гарснаа ингээд зөвлөгөө олгоо оруулцсан байхгүй. Зоригтой юм гаргаж ярих гэсэн юмсэн. Хэрэв ингээд далд байгаа юм ингээд автар дотор далд хийгээд байлгаал байвал тэр эмзэг хөвөрөө байгаа л. Тэрийг ингээд хий нэгэн санаандгүй өднөх хатгах ч юм уу. Хин нэгэн одоо атна авч хойд авч мэдтэй ч гэдэм үсвэл ээж чинь ч анхаар л муу тавьд юм ч гэдэм үе хин нэг ингээд жоохон хатгах төдийлдэл та тэр ихэнд амар шаналдаг ч юм уу. Тийм байсан учраас өөрөө ингээд тэр сэдвээ нуудаг тэрнийгээ зөрөгтэй хүмүүст ярьж чаддгүй тэр талаар ярахаас ингээд дандаа ингээд болтдаг ч юм уу тийм байсан. Тэгээ тэр нь улам мөрийг нь улам ингээд жил ирэхдсэн өөрөөгээ буруутгаал улам томрохдсон ухаан орцсон хэцүүсэн гэж аа. Тэгээ тэр охин яаж зүгээр болгсон бэ гэсэн чинь сэтгэл судлаачдын худлаа өнөө яваад нөгөө нэг ингээд нөгөө сэтгэл зүйн эмчилгээ центр авдаг гэсэн юм байна. Тэр нь бүр амар тус болсон гэж ярьж байгаа. Тэгээ яаж вэ гэхлээр ямартай ч ямарсан тэргийг яриалах хэрэгтэй юм байна гинэ. Одоо тэр ярьж болохгүй гэдээ өөрөө ингээд бүр айгаа далт хийсэн байсан сэдвээ л гаргаал яриал. Тийм ээ би за ингээд тэр үед би өөрийгөө ингээд буруутгасан тий намайг харахад ах маань яг ингээд насорсон байсан ч гэдэм юм гих мэтчлэн ингээд юм болгоны деталь хурдлагнаа яриад тахлаар эхний нэг удаа ярахтаа хэцүү байгаад хоёр дахь удаа ярахад арай нэг нөгөө одоо эмзэглэх нь гайг болсон. Гурав дахь удаа ингээд сүлдээ дөрөв дэх тав дахь зургаа дахь та тэр сэдвийн хүн хөндөд ярахад өөрөө ингээд эмзэглэхгүйгээр ингээд өө тэгсэн юм аа гэд нэг чөлөөтэй ярьдаг болох хэмжээний болж хэлсэн гэж тэр юм хтерж байгаа хөө. Ингээд трийг байн бай ярьсараас хүлдэ тэр сэдвэрээ одоо тэ улбаалж хүмүүст ингээд урам зориг өгдөг болсон гэж байгаа хөө. Би ийм юм амьдралыг туулсан юм аа гэж ярих зоригтой болсон гэд. Тэрнээс өмнө ингээд яг трийг ингээд таг нуугаал ингээд бүх хүмүүсээс ингээд амар эмзэг сэдвэнэсэн гэж ярьчихсан. Тэгэхээр магадгүй би бас энэ охиныг бол энэ байдлаа одоо хүн амьтандаа очиад яриадэ гэж бол хэлэхгүй гүлдэ. Гэтэе яг мэрэгчлийн сэтгэл зүйч ч юм уу мэрэгчлийн тэм хүмүүстэй уулзаж ярилцаад өөрийнхөө амьдралыг өөрийгөө ингээд бүрийг амаараа хинийгнтэй ингээд чин сэтгэлээсээ итгэж найддаг нэгэнтэй гач юм ингээд өөрийгөө нээж яриасаа гэж би бол хүсэж байна. Хинийгнтэй ярина гэдэг чинь өөрөө ингээд дотор тэр юмыг ил гаргаж ирж өөрийг нь илүү зоригтой өөрөө өөртөө итгэдэг болгох ч юм уу. Тэр юмыг нэгэнт л өнгөрцөн гэдгийг өөрөө ярьж иж ойлгож магадгүй шүү дээ эсвэл. Хүн чинь нэг ярих явцтай юмыг нэг ингээд нэг юу анализ хийгээд ингээд боловсруулад ингээд улам илүү ойлгоод яваад идэх тийм. Магадгүй яг энэ юм хэвчээд яг тэрийг нэг төвшөж үзвэл бас зүгээр ах гэж бодож гин. Хэрвээ итгэж найддаг хүн одоо хүн амт намаг ярьчвал нөгөө хүмүүс нь дараа нь ингээд ярьчих юм уу тий асуудалтай хам бол яг мэрэгжлийн хүн дээр очиод сайхан өөрийгөө өөстө бүх юм уудлаад хинт юунд гомддгийг бүгдийн таа чөлөөтэй гаргаасаа л гэж би бол. Энд тэгэд би бас сайн нэг юм ярих марч. Энэ хүн манаас нөгөө юутай юм шүү. Найз багтай юм шүү. Яг чин сэтгэлээ нээдэг. Батны найзгүй. Найз байгаад байх. Чин болохоор одоо шийдэл ингээд хоёр сайхан найз байлаа шүү. 2-3 бүр аягүй сайн тотны. Тэгэхээр би тэднэртэй одоо би шийдэл насан ойрцоо би Мартатай ч юм уу өнрөөтэй ч юм уу юм ярилдгүй мөртлөө. Тэр хоёртой болохоо бүр А Б гэж ярьдаг. Байсан учраас тэр тусалсан байх нэ шүү. Аягүй тусалсан байгаа байхгүй. Тэгээд дээрэс нь одоо энэ охин чинь бас нэг юм нөгөө ийм хүү төрлийн хахаар чинь бас ингэдэг байхгүй. Айгүй тийм өөргөө тийм гологцсон юм шиг тийм мэдрэмжтэй гэх байхгүй. Одоо нэг
үтгэж чинь. Тэгээ яаж яах чинь нөгөө тухайн үед чинь ингээл нөгөө намайг баг багтаж байгаа нөгөө ингээд би ч нөгөө ингээл гэр орнох ингээл янз бүр ингээл ингээд ажил ингээд хийж байдаг шүү дээ. Тэнгүүд нөгөө тухайн үед чинь ошин машин ингээд гардаг гэсэн чинь. Тэнгүүд манай гэр ошин машин гэдэг. Тэнгүүд нөгөө ошин чинь өөрөө нэг айлын ууг нь бол яг нөгөө энэ гэрийн хамгийн ажид хийдэг ажилсаг л гэж хэлж байгаа байх та. Тэгэхээр нөгөө тэн эсэргээрээ энэ гэрийн хамгийн одоо дорой одоо юу гэдэг чинь тийм утгаар нөгөө одоо хүүхдэд ингээд суугдсан байх шүү дээ. Тэнгүүд нэг тийм тэнгүүд нөгөө тэн тэр нэг тийм мэдрэмжтэй болчихсон. Тэгэхээр яг энэ охинд ч гэсэндээ нөгөө хойд автаа тэгээ ээж нь нөгөө шинэ хүүхд гараад ингээд нөгөө яг зөвхөн тэднэр ингээд нөгөө шинэ гарсан хүүхдэд анхаарал нь хандуулдаг байгаа юм шиг өөрийн голөгцсөн юм шиг мэдрэмж төрөд байгаа шүү дээ. Яг тэр мэдрэмж нь ингээд насан туршид хадгалагдаад байгаа учраас хин нэгэнд ингээд харьцахтаа өөрийгөө илэрхийлэхтэй голөгдчих вэ гэдэг үүднээсээ өөрийнх нь анаа ингээд гадна талыг хүмүүст ингээд болж өгч юм шиг харуулах хүсээд яг үүндээ дотор талын юм ингээд жоохон асуудалтай байгаа тэр ингээд нуусан байхтай. Тэгээд яг тэр голөгдсөн мэдрэмжийг арилгахын тулд одоо би чи хэлээ ингээд багаас айгүй олон нөгөө ингээд дугуулсан секцэг ингээд зэрэг зэрэг яах гэж тэр олон юм зэрэг яваад исэн. Тэр мэдрэмжийг арилгах гэж явасан байхгүй. Өөрт нь нөгөө ихтгэлтэй өөртөө өөр өөртөө ихтгэлтэй болохын тулд цагс болол одоо юу вэ тийм би юу чаддаг гэдгийг мэдчих ахын тулд яваасан байхгүй. Тэр энэ охин ч одоо 23-д чинь залуу байна. Тэр одоо яг ингээд яг дотроо хүсэж байгаа юмнууд эхнээс нь гэл хийх хэрэгтэй өөрөө болохгүй. Тэгээ миний тэр түрүүний яриадсан тэр ямарваа нэг юмны хариуцлагыг 100% өөр дээрээ авах гэдэг тэр ойлголт айгүй одоо юу гэдэг хамгийн миний одоогийн ойлгож байгаа бол яг хамгийн зөв одоо сонголт болж таарад байгаа. Хин нэгэнд буруулцаач ерөөс огтлохгүй. Энэ бол ерөөсөл миний хариуцлага гэл ухамсарлаад ойлгоцсон цагт хүнд хэцүү ойлгохгүй тийм юм ерөөсө байх болчтой юм биш. Хин нэгэнд одоо тэгснээс болоод ингээд энэ гэл ингээл яагаад ахгүйгээр тэг юм бол тэр гомдох сэтгэл хин нэгэнд тунирхаж гомдох сэтгэл бүр ордос байхгүй болж байгаа. Тунирх шаардлага байна. Тунирх шаардлага байхгүй болж байгаа. Энэ намаа тэгсэн юм гэсэн тийм байхгүй. Юу гэсэн би өөрөө л энийг хариуцах хэрэгтэй. Одоогийн байга энэ миний л өөрийн бурлах. Би ингэж чадаг учраас би ийм байна. Гэтэвэл бас нэг ийм юм байж байдаг гэж магадгүй юм аа. Би бас ингэж бодож байна. Хүн нөгөө өөрийгөө би ийм юм туулсан да би ингэсэндээ ингээд тэрийгэ бодох тусам одоо нөгөө өөрийгөө өрөвдөх тусам улам ингээд нөгөө хүчгүү болоод өөрийгөө улам ингээд унгаагаад байдığım шиг надад санагддаг юм. Чи бас тийм зүгээр өөр дөр байж болох. Өөр дөр чи явж ян л да. Би чийлэл ингээд за би тийм тийм багтаа тулц би ингэсэндээ чи гэдэг юм өөрийнхөө нэг одоо нэг хэцүүс үеүүдэ ингээд эргэл би чинь тгсэн шүү дээ чи гэдэг юм ингээд бодглоор би ингээд бүр хүчгүү болоод ингээд улам өөрийгөө өрөвдөөд ингээд нэлцгарах гэж амжсан. Надад тийм мэдрэмж төрдөг учраас аль болох тэрийг бодлоггүйгээр тэр бол болоод өнгөрцөн. Одоо тэрийг нэгэнт болцсон өнгөрцөн юм яа би багтаа ингээд амиа орлох гэж тэгчихсэн. Би эсвэл надад тийм юм хэцүү байсан ч гэдэг юм ингээд бодоолах юм улам ингээд доошлоод ингээд сэтгэл санаа хямрах гэдэг юм. Тэнгүүд нь би тэр бол нэгэнт болоод өнгөрцөн. Одоо тэрэнд ингээд тэрийг бодоод өөрийгөө дахин дахин өрөвдөөл унгаагалах ямар шаардлагагүй гэж одоо ингээд байгаа төлгөө юм бол энэс цаашаа амьдрах гэж байгаа юм чинь гэж бодонгууд аваа нэг ингээд шал өөрөөр ингээд нэг амьсгаа авч харахаар байдаг хгүй. Тэгэхээр бас хит өнгөрснөйгөө бас ингээд бодоод тэт цааш хэлдгээр нөгөө нялцаан гэдэг шигтэй одоо тэрнээс олчлоо ч гэдэг юм эсвэл надаас үл энэ тэрнээс олоо гэж юма бодоол ингээд явах юм бол их шаналлах учраас бас одоо нөгөө цааш хэлдгээр өөр дөр хариуцлага аваад одоогоос цаашаа ирээдүйд олон жилийн яаж амьдрах вэ гэдэг дээр бас илүү анхаарал зүгээр хаа гэж бодъё. За гэх мэтлэн ингээд энэ бол бидний зөвхөн өөртөө үзэл бодлын үндэсг байла. За тийм манай сонсож байгаа сонсогчид манаас өөртөө энэ хүү өгсгүүд бас зориулаад 23 настай энэ өгсгүүд зориулаад өөртөө бас зүгээс өөртөө бас зөвлөгөөнүүдийг коментар заавал оруулаарай гэж хүсэж байна. Тэгээ олон хүний зөвлөмжүүдээс бас дундаас нь цагтлэвцэн юм хтэй маань бас ойлгох зүйлээ бол олоод авах бах тий гэж бодож байна. Зя энэ юу гингээд би нэг юм хэлчихье. Юу дээ юу юм шиг байна. Хүн болгоо одоо юмыг хүлээж авах юм чи өөр штэ. Зарим нэмдэг хүлээж аван, зарим нэмдэг босч хүлээж аван, зарим нь одоо юу гэдэг өнгөрсөнтэйгээ зууралтан, зарим нь тэрийг хурдан мартаа цаашилт гэж юм. Тэгэхээр энэ тагтлын эцэн охины хувьд болохоор тэрийг ингээл айгүй бодоол тэ нэгсэндээ баг миний зүгээр бодлоор өнгөрсөнтэй айгүй зууралдаад тэг тэргээр амир ингээд гаднаасаа болоод байгаа юм сэтгэл зүрхэндээ айгүй хаалт үүсгэж яваад байгаа юм шиг би бол яг өөрөө хувьд болохоор
таангч гэх юм уу би илүү дотоо одоо өмнө болж байгаа юм их тухайн үед нь зов шаналж байсан юм аа тэр үедээ хин нэгтэй ярилцаад ингээ гарцсан бол би тэгэл ингээ чаш явчдаг хүн л юм байна л та сая ингээ л харьцуулаад бодоод хат нэг ингээ юм бодоо шаналлал янаад өмдөгжсэн шүү ингээ хин нэгний гомдол би юусэн хийдгүй юм аа тэнгүүт яба өмнө нь л тодорхой юм жирт хийдгүүс одоо бүр тэг болсон яа тэгэхэр сүүлийн үед за болие өөрөө ингээ зовоож ингээ амьдрахын оронд зүгээр ганц амьдрна. А өмнөх юм а бодоол юм янз бүр юм харьцуулж ингээ оронд зүгээр л хүн амьднаас хамаацгүй. Би зүгээр өөртөө л надад л кайф өгч байгаа, алж жагнал мэдэрч байгаа. Тэрийг л мэдрээл сайхан амьдрахыг хүсдэг өнөөдрөө. Ирээдүгөө бодоол. Тэнгүүт би ингээл миний сэтгэл зүрх амгаа чөлөөлөлөө гэхдээ. Зүгээр л ади юу гэдэг хүн амьднаас санаа зохоо наацхан байх. Яг уу мэдээ санаа зохоо болно гэнгүүтээ ха хамаа үнэл тээ ялгаагаар яваадах нь чаашийн. Зүгээр өмнө одоо санаа зовж одоо тодорхой хэмжээний баг зүдэг байсан бол тэрийг бүр багасгах бүр огт ол хайч чадахгүй штеп. Тэрийг багасгах. За дээрэс нь одоо эн чинь нэг ясандаа ингээд хүн ийм юм санаа зовж дотор сэтгэл зүрхээ шахшлуулах яваад байгаа чинь наацхан л хүний бие дүүрт нь мууш ирүүл хэвчтэй. Тэрийг наацхан бодох хэрэгтэй. Үр хөвтэй хандлаа, ирээд үр хөвтэй хандлаа, хань нэршлийн хандлаа хүн ирүүл байх хэвчтэй юм чинь. Илүү дотоо ямиг зүгээр болсон болоод өнгөрсөн ямиг өнгөрсөнд нь хаяал, ирээдүгөө араал сайхан амьдралын төлөө зүтгэх хэвчтэй. Тэр бол тийм амьдрахын заа мартыгэл марчиж болохгүй л дээ. Гэхдээ л айл болох. Зүгээр хүн өөрөө яг сэтгэл зүй юм билэ. Би ингээл нэг өдөр л за ер нь би яа хүнээ санаа зовоодаан те. Энд чи миний амьдрал. Мама хүн таалнуу таалагдахгүй байна уу надад ч хамаагүй би 1000 хичээсэн ч хүнд таалагдахгүй 1000 мууасан ч заримд нь таалагд оо зарим хүн болгоно намайг угаас таалахгүй ячиж байсан тийм болохоор би зүгээр л өөрийн хараа бай өмнө нь тодорхой хэмжээний ингээ маск байгаад байсаахгүй тэгэл биний өдөр тэгэл ботцсон гэл зүгээр дөөс сэтгэлзүүл юм лээ зүгээр ингээ амар гот нэг сайхан болчихлоо би амар сайхан болоод би тэрнээс үүш тэгэл хамаагүй өмнөх бодол дээрчиж байхгүй хүн амтнаа санаа зовхон багсаад би зүгээр л амар хамаагүй юм сэтгэл санаа айгүй тийм тайван болсон амглан илүү одоо гац жагтай ч юм. Тэгэхээр миний хувьд бол тэг зүгэлх юм бол зүгээр аль болох л өөрийгөө чөлөөл, тайван байх хэрэгтэй. Тэгээд жижиг сажиг юм дэ стрессгүй зүгээр л ирээдүгөө сайхнаар хараад аль болох сайн сайхан юм бодоол. Хандлагаалч өөрчилжүүл бусад бүх юм байж тийм охин. Зүгээр сэтгэл зүүн хаан тэр хаалтыг л авчвал тэгэл асуудалгүй юм шиг надад л төслөн. Зя окей. Зя одоо бид бүгд дараагийн мессеж руу орё тий. За тэг. Яа, баг энэ дээр чи хоёр мессеж л өмсч юм чам байна дөө гэж би бодлоо. За дараагийнх нь болохоор нэрийг хэлж болохгүй шүү дээ. Чи нэрийг нь өмсөх гэж байна шүү. За нэрээ нууцлсан цагтаа л. Сайн байна уу? Танд болон танай сайхан гэр бүл чинь өнтэй болсон баяр хүргэе. За би нөхртөөгөө суугаад 7 жил болж байна. Одоо хөөхөн 2 настай хүүхдээ бас ирэх жил дахин нэг хүүхдээ өгдөг явна. Бид хоёр хоёулаа дээд боловсралтай, хоёулаа Америкийн том эмнэлэгт ажилладаг. Дээрээс нь хүүхдээ ээлжилж хардаг хинээч туслалцаагүйгээр манай нөхөр арх тамхи хэрэгэлдэггүй маш халамжтай ажилладаг надад заяах хамгийн сайхан хань бид хоёр бие бидэн маш их хайртай тэр манд зүүн өмнөд Эйшиа хүн гадаад хүн хүүхдүүдтэй том болохоор Монгол явнаа аялнаа гэд бөөм баяр байдаг даанч би дотор жоохон айгаад байдгаа манай Монголд гадаад хүнтэй суусан эмэгтэйг доромжилж бүр нөхрийг нь зодддаг гэж дуулсаа дуулаад Монгол явахаас айгаад байгаа. Манай хадмууд намайг хизээч чи гадаад хүн гэж дормжилж муухай ашиж байгаагүй. Байгаагүй. Харин ч монгол хүн гээд хөөг маань монгол мундаг ир гээд л өхөртдөг. Яагаад манай монголчууд ингэж муухай ханддаг юм болоо? Надад шууд хэлээгүйч манай зарим хамаатнууд гадаад хүнтэй суусан гээд намайг муулдаг гэсэн. Яг үндэ би энд байж хахад Америкт монгол залуучууд ерөнхийдөө арх тамхи хэрэгэлдэг, байнга шартаж ажиллаад тасалдаг, дээрлгүү том том ярьдаг, хутлаанаана мундаг дүрсэгдэг гэх мэт. Мөнгө хамаагүй зарцуулдаг, янз бүрийн брэнд өмсөж, үнэтэй машин зээлэр авч ундаг, сургуультай өлегтэй сурсан ч юм байхгүй ажил хийж мөнгөрөө зугаатдаг гэх мэтчлээ. А надад миний төвшөнд миний стандартад тохирох монгол залуучууд үнэхээр байгаагүй. Одоо тухайн үед нь. Харин манай нөхөр хинээч туслалцаагүйгээр ажиллаа хийгээд мөнгөө цуглуулад тэр үнэтэй хувцс, үнэтэй хувцс машин утас центр хэрэгэлдэггүй. Минималист стилээр амьдардаг. Тэгээд байшин машин аваад дараа нь эхнэрээ намайг хүндэтгэлтэйгээр оруулж байсан.
Юмиг цаг цагт нь дор дор нь хийдэг. Ийм мундаг ханаа Монголд очиж хүмүүсээр дарамжлуулмаргүй байна. Миний амьдрал чамаг аз жаргалтай байлгах үүрэгтэй гэж тэр маань хэлдэг. Яг үндэ бид нэг л дэлхийд амьдардаг, нэг л агаараар амьсгалдаг. Заавал ингэж орон орноор хуваагдаж бие биенээ ясан цэр нь ялгуулах хэрэг байна уу? Энэ хорвоо дээр хүн хүнээ хайрлах бас хайрлагдах гэж төрдөг үсттэй. Заавал ингэж газрын зургаасаа давж хүн хайрлуул муу хүн. Бас эх орныхоо урвагч болдог юм шиг. Хүмүүст адлагдах ёстой юм уу? Би хамгийн жаргалтай ээж. Миний хань хамгийн сайхан нь энэ насантай хамт байгаад ирэх насандаа шас түнтэйгээ суунаа гэд ойлж байгаа юм ажи явуулсан байна. Тэгээ миний бяцхан түүхийг уншсанд баярлаа. Тэгээд та хоёрт амжилт хүсье. Америкт ирвэл за ингэ дээ юм төлөв. За энэ бол одоо бицэн зүйл нь маш тодорхой шүү дээ. За энэ монголчууд уусаа дийлэг нэм их бодталтай л байдаг шүү дээ. Ер нь бол тийм их байдаг тийм. Тийм хандлага л ажиглагддаг. Ийм хандлага ажиглагдах шиг бас шалтгаанууд байгаа тийм. Тэр нь бол шууд ингээд яахгүй цөөхөн идэв хүмүүсийн бас үйлдэлүүдээс болоод магадгүй ийм бодол ингээд их тарсан биш магадгүй шүү дээ. За би бас анх бол яг ингэж боддогс яг үнэнгийн хэлээ шударга л хэлээ. Би анх шүвэд яваагүй байхдаа гадаад хүнтэй суудсан гэхлээр ягаад чи нэг тийм сонин санагд юу ч ойлгодгүй өөрөө тэр гадаадд нь амьдарч үзээг учраас гадаад хүнтэй гэрүүл болом гэхлээр нэгс нь Монголоос өстө урваад байгаа юм шигэр төсөөлдөг байсан байхгүй. Тэгээ одоо болохоор сэтгэлгээ нь бол арай өөрчлөлт орсон. Эсвэл энэ үхний хилдгээр нэг л дэлхий төрсөн. Тэгээ хаан чамаагүй би нэг ойлгоч левэл хайрлаад ингээ явж болтго юм байна гэдгийг харлаа. А бас болтгүй тийм гэрүүлдэг харлаа. Гадаад хүн гэхлээр л гадаад гэдэг нь л одоо гадаад гэдэг нэршлэр л одоо Монгол ирэх хүн бол ингээ доош ороод гадаад ирэхтэй үйл хэлэл тэр хүн нь ямар ажил мэргэжил хийхээс үүсэлт халан тэдрийг амар дээдэлдэг тэдрийг араас бүр ингээ ухаатангууд бас хүмүүс хэсэглэг хүмүүс байна. А эсэргээрээ маш сайн хантай а яг л энэ хүүхний хэлж байгаа шиг тэгээ Монгол залуучууд нь сарих дарс их уугаад ингээд хань нуулаад суухад хэцүү байсан учраас ингээд гадаад хүнтэй суугаа сайхан амьдарч байгаа хүмүүс байна. Ян зэнц байгаад байхгүй. Тэгэхээр нөгөө нэг яг баланстай март гэж хэлдэг баланстай ингээд харж яагаад ингэх юм бол хүмүүсийн дийлэх нь бол ойлгох бол баг. Хэрэв үнэхээр ингээд сайн хантай байгаа бол ер нь тэрнийх нь хүмүүс бол ойлгох хэрэг ойлгох нь гэж би бодлоо. Одоо тэгтээ сарцсангүй гайгүй ойлгож эхэлж байгаа хаа. Гадаад хүмүүстэй суух хүмүүс ч зөндөө болж байна. Тэгээ нөө юу янз бүрийн сонсогдол байдаг л та. Гэтэ одоо бол яг шууд гадаад нөхөртөө Монгол төчлөө хэшүүд одоо барьж авч зодсон юм тийм юм бол байхгүй. Одоо бол Монгол бол үнэхээр тийм биш тийм. Яг хаа барьж авч зодхгүй. Гэтэ яг хаа нэг эвгүй хардаг ч юм уу нэг тиймэрхүү юу байдаг гэж сонсч байсан. Одоо хайж орны хөт янз бүрийн хилдэг ч юм уу те эсвэл мөрөлтөө сүүлүүд одоо энэ ютубер хүмүүс ч одоо айгүй тус нэмэр болж байна тийм шүү дээ яг үнэ одоо энэ ютубээс нөгөө тий солонгоос нөхөртэй их нэртэй найз охинтой эсвэл Япон хандлагын өөрчлөлт Америк гэдэг янз янзын орны хүмүүстэй хосууд ингээд нөгөө ютуб бэрвчлэгээд авчирч тэрнээс чинь болоод улбаалаад хүмүүс бас ингээд ямар хөөрх юм бэ эхнэрийнхэн талаа нөхрийнхэн талаа хилийг сайн сурж гээ нэдр гээл тий аа энэ чинь ингээд яг л адилхан энэ хоёр чинь ингээд хоёр хүн биеийн таартай гэрвэл болсон юм гэдэг тэдрийн гэрвэл юм логуудаас бас хүмүүс үүдээ ойлгоод байгаа шүү дээ амар дэмжиж юм дээ жоохон явцсуулах л та тэр чинь тэр 2-3 сая хүнээс чинь хийдэн хүн гадаад хүнтэй суулаа гээл чухам л уус үндэст нь мөхөл дуусчул гэж хэлээ байх уу. Яг ерөнхийдөө ингээд ажиглаад тахаар гадаа дотоод явцсан сургууль соёл төсөө тэндээ ингээд урт хугацаагаар амьдраад үдцсэн хүмүүс чинь ерөнхийдөө энэ үзэл бодолд их чөлөөтэй харьцан төвтэй нээлттэй хандаад багш юм. А яг ингээд Монголдоо байгаа Монголдоо сургуулаа төгссөн Монголдоо ажиллаж амьдарч байгаа хүмүүс нь жоохон тийм хандлага биелэх багш шүү дээ. Энд ингээд одоо шивэд ирээл яхац чинь оо бүр ингээл хоорондоо бүр өстэй айлал уусан юм хоорондоо суусан төр зү хаа сахиулж шин. Харин Монголд л нэг тийм хандлага аюу дийлэг байгаад тий. Бас яг ялгаагүй ганцхан Монгол гэхгүй. Ер нь Аз талруу тийм шин. Аз талруугаа Япон Солонгос ер нь бүгд Япон хүмүүс айгүй Япон Солонгос ч айгүй хятад гадуурхах нь яах вэ? Зүгээр нөгөө гадаа түнтэй суух гэдэг нь бас ингээд амар тийм ховрын асуудал юм байл лээ шүү тий. Тийм ингээд үзэгдэл биш тий. Яг энэ дээрлэгчэд янз бүр болдгоо нь ол мэдхгүй. Гэхдээ ямар ч солонгосч ч үрийн дараа ингээд нэг тийм сэтгэлгээний ингээд ялгаа гараад байгаа байхгүй. Яг тухайн орчинд нь ингээд төгсөөд тухайн амьдралын мэддэг хүн цаад хүнтэйгээ суугаад ажралтай сайхан амьдарч үл окей даваа хамаал. Тэгтэл зүгээр гадаад гэдэг нүгэнд нь олол тухайн хүний мөнгөтэй ялаа гой тэг ойлгоод араас нь гүүгэл тэг ингээд бараг бие үнэлэх шахуу араас нь гүүлдэт байгаа бол тэд нар бол арнастай сонирм бай.
Тийм энэ ч юм уу тийм хоёр талтай. Хоёр талтай мэддэг байхгүй. Тийм. Тэгэхээр нөгөө нэг дийлэнх одоо хүмүүс нь хүмүүс маань хоёр талтай ямыг нэг болгож хараад одоо нэг тал тийм хүмүүс амьдраад байдаг. Нөгөө талд нь яг үнээр хайр дурлал сайхан ингээ гэр бүл өсөд байгаа гэдэг. Тэгтэл хүмүүс болохоор ингээд яг нэг сонссон өмнө нь хит хит дуулсан аль хуучны ч юм уу тийм олон жилийн өмнөх сонссон түүхнүүхээсээ бол балаад гадаад гингүүд яг тэрвэр нэг талаар нь ингээл муу талаар нь тэр чигтээ ингээ ойлгосон хүмүүс бас байгаад байгаа байхгүй. Тэрнээс болоод ингээд сөрөг ойлголт гараад авах. Тэгтээ бол миний бодлоор л энэ бол нэг тийм амар проблем биш хаал гэж би бодчих. Тийм би ч гэсэн энэ бол нэг тийм амар асуудал биш хаа. Яа тэгэхээр Монгол харьцангуй амар хөгжиж байгаа. Тэгээд залуучууд амар ойлгодог болсон. Мэдээж яг хоо яг саний эмгтэй хэлж байгаагаар хамаатуудаас нь тэ хүмүүс ярьж байгаа юм уу дургуутж байгаа тийм юм уу дал дил байх л бах. Гэтэ зүгээр өөрөө л өөрийнх нь нөгөө нэг тийм бас нэг юм баг штэ. Мадгүй одоо энэ бүсгүй минь эмзэг тусгаа тавсан байж магадгүй нөө өөрийнх нь талаар ярьж байгааг сонсоод яг тэр шиг ялгаагүй монгол хүнтэйгээ монгол хүн сүйцэн батал хамаатнууд ярьдаг штэ бидний тийм бид одоо биднийг ч яг ер нь хүмүүс бие нэг ярьдаг штэ тэгээд тийм хүнтэй суудаг тэрний нөхөр тэгжээ тэрний эхнэр ингэжээ тийм яг тэр утгаараа гадаад тийм гадаад гэхээр арай нэг эмзэг билээ гэсэн юм байна гэж тийм тэгээд угаасаа би лав энэ тал дээр бол яадаг зүр хүн хоорондоо л хайрт олж үл интэгац сус тэгэхээр бол өөртөө л биш шүү дээ. Хэрэгчлөө шүү дээ. Өөртөө л сонголтой хин нэг юм их заавал чи гадаатаа суулаа. Заавал Монголтойгоо суусан гэсэн гэх тийм бол бас хэлтрхи өрөөс гэлөө. Одоо тэгэл би ч ингээд хоёр хүүхэдтэй гадаадтай. Тэгэл одоо манай хүнийг гадаад хүүхэд агуулаад ирүүлдэ. Би тэгэл заа гэж сууж шүү дээ. Өөр явах тий. Тэг үнгээ одоо хайртай болсон юм тий. Яа ч чадахгүй шүү дээ. Өөрсдөө хаан сонголтыг хүндлэн шүү дээ. Тэрт хүн бас яг энэ талаас нь ойлгох хэрэгтэй аахгүй одоо монголчууд. Тэшүүлэл ингээд гадагшаа гараад олон жил болсон одоо Марта энтер шиг тийм хүмүүс чинь хүүхэд нь бүр энд төрөөд их сургуулаа төгсөөд том болж байгаа. Яаж монгол хүмүүсийг суулгах юм? Тийм орчин нөхцөл нь бүрдэхгүй шүү дээ. Жил болгон тэгээл хүнтэй суулгах нь яаж монгол очих юм уу? Тийм байхгүй шүү дээ. Тэгж яг энэ орчны хүмүүстэй танилцаал тэгэл тэр хүнтэй сууж шүү дээ. Тийм энэ байж байгаа юм яа. Монгол хүмүүстэйгээ танилцаад сууна уу? Тэгээд мэдхгүй шүү дээ тухайд юу болох вэ? Гадаад ч хүнтэй суух нь уу? Ёстой хэлж мэдхгүй. Тэг үнэхээр гадаад хүнтэй хаалаад ирвэл би яа. Тэгээд гол нь харилцангуй ойлголт байгаа байхгүй юу? За дараагийн юм яах вэ? За дараагийнх нь үсрээ. Дараагийнх нь болохлоороо. За энэ өдрийн мэндэ надад нэг кейс байна. Эний талаар ярилцаж болох уу? Өртний юу сэтгэл зэн подкаст сонигтгүй яаж байгаа за энэ яах. Миний хайрын түүх яг л олон ангит корейн драма шиг байдаг аа. Найзууд хүртэл за болдоо солонгос кино юу штэ гэж хэлдэг гинэ. Би найз залуутайгаа хол зайгаар үерхэд 9 сард 5 жил болох гэж байна. Одоо ингэ 5 жил болж байгаа юм. Үерхэж эхлээд 20 хоноогүй шууд гадагшаа сурахаар явцсан. Одоо хүртэл хол зайгаар үерхсээр лээ. Ваа, тэ чарай. Аа, үерхэд юу 20 хоног амжаагүй гадагшаа явцсан юм. Тэгээд тэрнээс хойш ингээд 5 жил үерхэж байна. Гэтэ донд нэг ч уулзаагүй юм. Өмнөдгүй за хол зайгаар үерхсээр лээ. Их ч юм үзэж туулж, ойлж туулж инээж хөөрч явлаа. Манай гэрийнхэн манай найз залууг зөвшөөрдөггүй байсан. Найз залуугийн ээж нь ч бас зөвшөөрдөггүй байлаа. Дараа нь би найз залуутайгаа уулзахаар нууцаар Лос Анжелесаас Улаанбаатар руу нууцаар очиж байгаа байрагдаад хамаатнуудынхаа дунд нүүр хийх газар болтлоо муулалсан. Загнуулж ч явж байсан үе ч вэ. Наад хүүхэд чинь хэрэггүй өөрийнхөө төршний хүнтэй суун найзл гэдэл хүн бүхэн л хилдэг байсан. Тэгхтээ би тоодгүй байсан. Одоо бол би Австрид сурж байгаа. Энд нэгч таньдаг хүн байхгүй ээ. Тэгээд одоо ийм яг асуултаа бол бичээггүй юм байна. Ингээл дууссан юм байна. Тэгээд хайрын түүхээ хуваалцаад явуулсан юм байна л да. Хол зай өрхлөө. Холын зай өрхөл тэгээд 20 оноод л 20 оноог өрхөл тэгээд хоёр тустай байгаал. Нас нь бол тодорхойгүй юм байна. Тэ? А тэгтээ оюутан юм байна. Оюутан гэрч нь 20 ид тал ахгаад байсан тэ. Тэгтээ магистраар сурч байгаа шиг болчих. Тийм тийм. Доктор орч очоод. Тэгтээ одоо магистрийг тэр тийм одоо 25-аас дээш одоо 30 мөш гарсан хүнийг жишээлбэл ээж аав нь зөвшөөрөхгүй юм уу нэг тэр гайг баха тий. Тэгэхээр 25-аас доош ч юм уу 25-аас тий. Та нар ер нь юу гэж боддөг одоо жишээ нь бид нар бол одоо хүн хөөх жоох юм биш үнтэй сохнаас нь хүрээгүй. Тэгээд одоо
одоо жишээ нь энэ охиныг бол аав ээж нэгэд хамаатан сатан зөвшөөрдгөө гэж штэ нүү залуу гэн. Яг ийм нөхцөлд яг одоо жишээ нь би ингээд нөхрөө танилцуулсан чинь ээж зөвшөөрөхгүй. Ээж аав зүгээс тийм хандал дайрлт ирдэг штэ. Яг юу юм бэ? Бидний үед яг тийм юм тулж үзээг болохоор өстө мэдэхгүй. Тийм тодорхой хэмжээгээр байх хэрэгтэй. Одоо жишээлбэл яг тэр үе дээр эмгтэн хүн айгүй тийм цэцэг шиг цэвэрүү шиг гинэн байдаг шүү дээ. Ямар ч муу санаа байхгүй. Одоо зүгээр одоо ийм охтод байл бас нэг өөр байхгүй. Найзлал салаал явж байгаа охтод чинь бас нэг өөрчлөгдсөн. А тэгэхгүй ингээд явж байгаа нэгтгэж нэг олон найлаг байж байгаа нэг хүнд ингээ хайртай болчиход тамийн нөгөө хүн нь өөрөө бас ямар ч хүн байж болно шүү дээ. Эсвэл ашиглаад байгаа ч юм уу. Ашиглаж байгаа байж болно. Эсвэл хань болохооргүй. Зүгээр ингээд нөгөө ам фигуртэй залуучууд ээдэн шүү дээ. Тэгэж ингээ ян зүрээс сараад өөртөө татцсан ч юм. Эсвэл үнэхээр хайртай ч байж болно. А гэхдээ хайртай мөртлөө тэр хүн чинь зуршлын үед айгүй болохгүй зуршлтай юм билий яах юм. Уу хадгинаа цэсэл хар тамиг хэргэлдэг. Эсвэл амар арх уудаг. Хартал ажил хийх юм. Одоо гудамжны тийм амар ингээд атман тий танхаа манхаа энэ төр байвал бас мэдээж ямар ч ээж аав хүүхдээ үгүй наа чи арай л хэцүү ингэж хэлэх бах тий. Тэгэхээр чи яг ээж аавын тэтрийг бол эсвэл болохгүй гэж хэлэхэд бас хэцүү. Гэтэл яг ээж аавхан одоо нөгөө ээж аав нь бас урд дуур нь ороод хүмүүсийн амьдралыг ингээд бүр баалтсан тий тохиолдлооч гэсэн юм шүү. Яг сайхан болчих сайн. Гэхдээ ер нь бол би бол нэг юм дээр амар 100% санал нийлдэг. Тэр болохоор юу вэ гэхлээр хүний эцэг гих хизээч хүүхдээ муу яваасаа гэж зөвлөгөө одоо яатггүй. Ямар ч ээж аав хүүхдээ хань төлөө л юм хэлдэг. Одоо жишээлбэл хүнтэй суугачахад нь энтэй суулгаад хүүхдээ муу явуулчих гингтэй. Наатаа болоо энтэй л сууч гэдэг юм хизээч хүний ээж аав гэхгүй шүү. Тэгэд хүний ээж аав ч өөртөө хүнтэй суудсан тэр юмнуудыг даваа тулаа гараад ингээд 50 хүрсэн 40 50 хүртэл явцсан гэдэг чинь тодорхой хэмжээний бидрээс илүү нэг ядаслах харсанаас ч юм байгаа шүү. Хүн таних юм бас байгаа тийм. За нэг иймэрхүү амьдарч байгаа энэ ханзааны залуу чинь ирээдүйд нэг иймэрхүү миний охиныг аваа явуучихын дээ ч гэдэг юм уу. Ийм ханзааны охин чинь нэг ингэж миний хүүг ингэж ингээд нэг хар зураг гаргаж чадсан шүү. Бас нэг арай л өөр аа. Тийм учраас би бол тодорхой хэмжээнд ээж аавынхаа үгийг бол цаашгүй сонсох хэрэгтэй гэдэгт бол 100% санал нийлдэг. Огт ээж аавгаа шууд зүр чиста нэр өөрийнхоороо бай. Яаж 18 19 та хүн залуучуудыг өөрийнхоороо шийдмэд чиний л амьдрал дээр гэж бол хэл арай л болохгүй шүү дээ. А магадгүй ингээд 30 мууч гарцсан тийм хүн байл. За өөрөө шийдээ яваа чи. Одоо чи ээж аваараа хариулахдахгүй шүү дээ гэдэг юм тийж хэлж болох юм. Нэгт бол ээж аваахаа сонсох нь маш зөв гэж би боддог. Хоёрдугаар талхалаараа а юу? Сухж байгаа хүний одоо тэр най залуун ч юм уу тэрний хүмүүжил эсвэл нэг одоо тэрний орчин үрэлэр тэрний одоо тэр залуугийн уг суур бол амар чухал гэж би боддог. Төрсөн гэр мэр орчин ч гэдэг юм тий. Тийм учраас тэр талаас нь бас харах л хэрэгтэй байх гэж боддог. Тэгээ хамгийн асуудалтай нь яг тэр нөө ээж аваага одоо ээж авч мас тодорхой хэмжээний харчаад дэмэмээгээ хэлж байгаа шүү дээ. Яг тэгэхэд ер нь тэгэл сонсдгуулахгүй. Тухайн үед бол сохирчдаг байхгүй. Хүн яг одоо нөө хүнд яг дурлцсан үедээ тэр хүнийхээ ямар ч өөг ин хаардггүй. Бүх юм нь амар хаардтнаар гоё харагддаг шүү дээ. Хин ч үчилсэн эсрэг. Тэгээ бүр амар зөрөг орчдөг бас тий. Зөрж яг ингээд бүр эсрэгээр нь болгохт нь болохгүйгээр байхаа. Наача гэхдээ яг хоёр талтай. Яг зарим тохиолдолд юу гэдэг нөгөө одоо хооронд ангил аягүй гоё амьдарч болохоор хосод байтлыг ээж авд дундуур нь орч одоо юу гэдэг хин материалык байдлыг хардаг ч юм уу тий. Тийм байдлараас салгасан тохиолдол зөнд байдаг. А нөгөөтэйгөр мэдээж ээж аав тэр хүний сайн хүн уу ерөөхдөө муу хүн уу ар гэрн одоо хүмүүжил уу гэсэн юм ямар байг гэдгийг ажиглаад бас хүүхдтэй зөвлөд наач ерөндөө мэдээ гээд өөртөө бүр мэдрээд гэх юм уу бидрийг батал юм үзэн үү тайлцсан гэж бодлоо л доо. Тийм л дээ. Гэхдээ ер нь бол хүнд бол эцээсдэг ээж агуулддаг штэ. Одоо жишээл янз бүрийн боллоо. Хүний амьдрал юу ч тохиолж магадгүй штэ. Хамгийн чухал юм өсчл ээж аав гэлдэж байгаа хгүй би бол яг ээж аав персон дээр мэдээж тэр хоёр талтай тэр байд гэхдээ эргээд янз бүрийн болоход ээж аав сонсон чухал ээж аав хүний амьдралд эргээл ингээл янз бүр хэцүү болоход ард түшээл эргээл миний хүү миний охин гэл тасаад авна шүү дээ хувирахгүй сэтгэлээр хайрлаж болно гэж байхаар харин одоо нэхнэр нөхөр эргэтэй эмэгтэй хүмүүс байлаа гэхэд бас юмиг яаж мэдээ юу ч тохиолдов үлээ тэр хүн ямар ч хүн байгаа үлээ гэдэг талаас нь бас бодох хэрэгтэй би бол тийж боддог а нөгөө талаас бас юу одоо насан турсан одоо 20 гарсан бол хэрвээ ихэн нэгэн ямар нэгэн одоо муу зантай ч юм уу те
одоо гар хүрдэг ч юм уу. Эсвэл арх мэрх хэрэгэлдэг, эсвэл амар ингээд буруу шоу удаад ингээд 25-6 ингээд амар чавууд за амьдралаар татсан ч юм уу те. Эргээ засрахад бол хэцүү ахлах гэж боддог. Ер нь тэгэл суух гэж яарад яад юм бэ? Зүгээр жирэмснээс сайн хамгааллал тэгэл нэг жил 2 жил хамт амьдарч л үзэх хэрэгтэй. Ямар ч юм биш. Тэр ээж аав нь наа залуу чинь сайн гэсэн ч, наа залуу муу гэсэн ч хэрэг өөрөө үнэхээр сонирхож байгаа бол амьдарч үзчих л хүмүүс. Яаран хөөхтэй болж болохгүй. Тийм, хамгийн гол нь жирэмснээ сайн хамгаалах хэрэгтэй. Манай анч тэгэл ойртой л тэгэл жирэмслэе тэгэл суучдаг байхгүй. Хайртай хайргүй шүү. Яг залуучууд донд нуу жирэмсэн болоод арахгүй суусан гэл тийм зүндэй гэхтээ. Тэгэл тэр чинь хэдэн жилийн дараа нөхөр нь их нэртэй хайргүй болчих, эсвэл их нэр нөхөртэй хайргүй болчих. Тэгэл хоёр биенийхээ хараар ингээл яваа. Гэтэ бас 5 жил за одоо яг энэ охины кейс дээр болохоор 5 жил холын загаас ингээ үерхээд дунд нь хооронд оо за одоо бол ингээ үерхээд явж ин гэхээр бас 5 жилийн хугацаанд холын дээрээс ингээл харилцаа гадглаа л юм гэдэг бас оо удсан юм лээ. Гэтэ бас сонирн байгаа ч тийм. Одоо цагт ингээ интернетээр хоёр талаас 5 жил найлна гэхээр тийм надад амар сонир санагдтыг. Магадгүй ер нь л яг энэ хүүхэн өөрөө яг энэ охин өөрөө тэр залуудаа итгээд ингээд найз гээд байж олно. Нөгөөдг нь цаана юу ч хийж яаж байгаа юм блэ. Үгүй магадгүй энэ залуухан жоохон байж магад. Тийм. Үгүй юм болоо мэдгүй. Нарийн сэмс яг л мэдээлэл нь дот байгаа учраас бид таамаглаа ярьж байна. Тэгээд бас тэгээд тийм сайхан ариухан хайр. Хамгийн гол нь дундуур нь уулцсан бол бас нэг өөр уулцсан гэж байна шүү дээ. Үгүй тэр чинь нэг л уулцсан юм шүү. Тэгэхээр уулздаг ч байж болно шүү дээ. Лос-Анджелес Монгол хэрч ер нь бол нэг ойрхон уулзаад ахт хэцүү юм байна тий. Энэ жилдээ нэг уулздаг ч байж болох л энэ нөө нарийн маань. Ер нь бол яг энэ нөхцөл байдал дээр бол би орлоо хэрвээ манай хөт юм байсан бол би юу зүйл гэхээр яран суух шийдвэр битээ гаргаарай миний охин. Хэрвээ үнэхээр чан таалагдаад аюулчийн нэг хаагс жил жил амьдраад үзээ. Миний охин дээ жимснээсээ хамгаалнаа. Эспрал тавилчгаа гэх. Тэг өнөө угаасаа. Тэг жил хэлнэ үү. Өөр яасаар ингээд хүнтэй ингээд баян уцаар ярил харилцах. Энд хүнээ бүрэн тань чадаагүй байх шээ. Жилт юм уу, 2 жилд ганц нэг хэд хоногор уулзах. Тэгээд яг цуг ингээм амьдрах. Шаал юм шүү дээ. Тэ. Тэрийга гол нь яг бүр биеэрээ мэдрэх хэрэгтэй л дээ. Цуг амьдрж үзчихэж л. За тэгээд бидэд бол яг өөртөөхөө л зүгээс үзэл бодлоодаа илэрхийлж байгаа. Тэгэхээр хүмүүсийн өөртөө ингээд хүсэлтэй л гээд мессеж битсэн учраас тэрэнд бид нар өөртөө л одоо үзэл бодлоо илэрхийлж байгаа. Тэгээд сонсож байгаа сонсогчид маань бас давхар өөр өөртөө комментиг заавал бичээрэй. Тэгээд бөөнөрө хамтдаа энэ бүхнийг ингээд ярилцаад тэгээд манай юм маань зэглэлгээсэн хүн маань тэгээд биднээс авах гээхийн ухаанаар хандаад тий хэрэгтэй зүйлээ аваад хэрэггүйг нь хаяад хандах байх. За тэгээд гих мэдчлээ ингээд өнөөдрийн ирсэн мессежүүдээр юугаа подкаст маань ерөнхийдөө дуусах уу? Ингээд. За за. Тэгвэл л одоо барыг цаг болж байгаа юм байна. Хүүхдээ хөллөч. За тэгээд бидний юм бод талаар бол бидний үзэл бодол бол ийм байлаа. За тэгээд дараагийн дугаар дээр дахиад бас ингээд хүмүүсээс ирсэн зөвлөдүүдийг унших болно. Тэгэхээр тэрэнд маань зориулаад та бүхэн маань нэрээ нууцлаад миний Instagram стакш мартаг чинийхэн ч гэж болно. Instagram юм уу Facebook хуудас руу өөртөө хаягнаас хэлсэн болно. Нууц хаягнаас хэлсэн ч болно. Бид нугасаа нэрээ задлахгүй хин гэдгийг хэлэхгүй. Тэг яг л тэр бичсэн мессежүүдийг чинь унших болно. За тэгээд дараагийн дугаараар эргээд уулзъя. Баяр таа. Баяр таа.